Hi guys. Өнөөдрийн бичлэгээр email gameplay видео байна. Тэгээд энэ болохоор бичсэн видео. Тэгээ би санаандгүй. Үнэхээр санаандгүй байж байгаад тэр микэ хаа мьютлээд биччихээ. Тэгээд юу гэрч юм, тэгээд дараа нь ингээ яриад явъя да. Угаасаа миний видеонууд ганц хоёр юм байдаг. Имэйл видео хийгээгүй 2 сар болсон байна. Тэгээд удсан болохоор энэ удаагийн видеогоор нэг зүгээр ямар ч юмаагүй нэг gameplay видео хийгдэн жоохон муухай болчих шиг боллоо. За яах вэ тэгэхдээ. Одоо ингээд тоглосон бичлэг дээр шууд яриад явах бас. Бүхэн амар тоглосон юм аа. Даач видео олоогүй. Бичсэн байсан видео маань дууг болохоор амар тэнэг болчих. Дуу нь байхгүй нэг амар гач видео болчих. Одоо дахиад бичиж байна. Шууд авсан pick үүдээ шууд skip л явчих дөө. Би бол уг нь mid явсан юм аа. Уг нь mid явна гэд. Уг нь gold явъя гэж бодсон юм. Тэгсэн чинь нэг имэйл чи айгуу гоё автоматар ингээд сонгодог болсон юм шүү дээ. 3 lane хийнгууд ойр имэйл тоглоагүй. Тэгсэн чинь би тэрийг мэдэхгүй. 3 дахь дээр mid lane тавьсан чинь шууд mid lane-ээр явахаар болсон. Тэгсэн чинь тэгээ айл миний ганц тоглолтын mid lane Баатар Идараг бандаа хийцэн. Тэнгууд нь би одоо яах вэ? Ямар зэнда mid вава явахаар болсон. Тэгээд энэ л амар муу шийдвэр. Гэхдээ би энэ дээр зүгээр тэ бас гайгүй тэ. Mid вава тэ яаж даяарат авчаагүй юм тэ. Mid даяарат гэдэг гараад иж. Яг гоо нэг энэ дээр бас нэг гайгүй тоглолцсон. Уг нь би амар гоё юм яриад яваад байгаа. Би ч ер нь тэ миний анхны нөгөө классик Вамаа бол арай Үби Баатар гэдэг бичлэгч яг Вамаа классик дээр mid яваад тоглож ирсэн байлээ. Өнөөдөр яг тэр шиг Вамаа mid яваад нэг тоглолцсон. Тэр бол классик байсан. Одоо бол rank тэр mid яв. Айлхаараа Whale авсан. Айлын mid дээр. Яцэн mid дээр lane цэвэрлжээ. Айл гэхдээ алдаас авсан. Би ерөөсөө алдаас ер нь хараагүй удсан байлээ rank дээр. Rank дээр алдаас авч байгаа юм. Ер нь ховорцсон байлээ тий. Миний их олон хараагүй. Тэгээ би бол Whale-ийг бол бас хэцүү. Тэгээ би чи аргагүй байгаа юм те. Тэр Гүсионы тэр амийг хардаа амар азтай амьд үлдсэн. Би тэгээд алгаа орсон ч байхгүй. Ялч амь өрөөгөө. Энэ Whale-тэй нэгээрээ стандчил тэгээд дуусаа гэж. Би ч энэ зүгээр Хас Клаус өсрааг барьсан тий. Одоо ийм бага амтай ирнэ зүгээр миньон зөвөрлөө зогсоод нэг одоо дэлжигнаад цаас нь алдаас юм уу ороод гүсий ороод ирвэл яана. Зүгээр л миньон зөвөрлөө зогсоод тэгш ийм бага амт. Яг ингээ муу ерөөр гүсий орж ирсэн. Тэгээ над руу нэг ярьж за яг 90 нь 90 яг ээжтэй дарна гэсэн чинь ирээгүй. Тэр хин Алукарт дэйгээ явцсан. Тэнгууд нь за гэж гүүсэр байгаад алхаад ирсэн. Гэхдээ ингээд та нарт гэхдээ ингээд боддгоо. Энэ ваван те Ингэж өгсөрч явахаар бөөр нь өвдгөн бах та гэж. Энд сүпөө. Тэг хүний бөөр бол те. За яг бар юм да энэ ч бас те бар хүний бөөр бол те яаж ч ингэж хөсрэхэд бол тэсгүй. Нөө бөөр нь өвдгөн бах гэдэг бодол орж ирж байна. Тэгээ turtle нэг turtle ер нь turtle гэж ер нь jungle ууд энэ нэг event ээс нэг үлэг гөрөөлцөө лээ. Тэрс энэ event ийг ерөөсөө ойлгоогүй. Тэгэхгүй тэр үлэг гөрөөл зүгээр л дизайн event юм шиг байна. Би бол тэгж л утсан нэг. Ямар нэг тийм нэг тусдаа те нэг event үүд чинь нэг юмтэйж тийм бол гэж нэг удаагүй. Нэг хэсэг чинь лордны араас jungle ууд гүйдэг шиг нэг тийм сүртэй нэг юу бол өөрчлөгдөг бол ах шиг харагдсан. Мэдгүй би анзаараагүй юм болоо. Бүүмэд. Би ч ерөөсөн бага амтай ерөөсөө л амьдраа явааддаг. Ямар ч тийм рекалтгаас залах уу хүн би бол ер нь аягүй залах уу, амьдрал дээр залах уу. Та нартай бүр амар залах найзууд байдаг те. Тэгэл андаа хоёлаа тийшлээ гэж ядаргаа гэж сууж идэг. Тийм найзууд байвал коммент бичээрэй. Ядаргаа штэ гэж сууж идэг. Би ч энэ гэхдээ season 32 дээр илүү анх ваванаар нөө видео хийж эхэлсэн штэ. Яг тэгэхэд миний build emblem 2 яг л хэвээр байсан. Одоо л яг л хэвээрээ. Хэдэн season өнгөрсөн ч хамаагүй. Өмнө хүмүүс чинь нэг build-ээ өөрчлөө явааддаг. Би л өөрчлөхгүй яваалах. Би бас нэг алдаас ийм л өөрөө тоглоогүй болооч тэр ингээ алдаас энэ үлт дарсан чинь гинт бас юу лээ гэж бодд юм лээ. Алдаас үлтийг хараагүй удсан билээ бас. Мартсан бүр. Чэт юу лээ. Тэр гинт юм гараад ирэх. Энэ шинэ энэ үлэг гөрөлт event ийн юм болов гэсэн чинь. Turtle хүртэл харалтай ондоолцох. Энэ нэг гэхдээ нэх ялгаагүй бах дөө. Би бол тэгж л бодож байна. Би ч тэгээ нэг бүр багийнхнаар орог чирүүлсэн ч гэх юм уу дөө. Манай 6 kill зоох чинь би тань бараг нэг ч kill д нь оролцоогүй туслаагүй. Энэ дээр яг үлдээд авах гэсэн чинь яг range сгаар явцсан. Амар зөх. Би чи яг нэг аятайхан шиг нэг kill хийж хийсэн нэг сажуугаар нь хөхгүй байх юмсан гэж бодоод. Тэгэл minion оо цэвэрлээл нэг tower хөшилсэн нэг л яг л нэг л юм. Tower ч өрөө нэг хөшлээгүй дээ. Ганц хоёр гол баг. Өөр тийм л видео бас эвгүй байсан яг энэ видеог уг нь яг яриад хийсэх хэд яг эвгүй байсан. Ер нь видео их эвгүй дээ ихгүй. Тэгэхээр Монгол дээр болох чинь нэг бол тэнийг юм байл шүү дээ. Одоо сая хас классыг хаасын сарвуу гэл. Нэг хэсэг ч юм уу бүр тэнэг байсан шүү. Юу гэдэг лээ устгасан. Үгүй. Хядуулсан гэдэг байлоо. Тийм байсан шүү. Энэ дэр нэр айгуу гоё double kill цаа. Анжела дээр нэлт гараад тэгээ цаашаа Вэлийн зогтож яхад наалаад тэгээ Кусиан руу шунах гэснээр заад бас те 2 kill хийгээд үхэл яг dribble рүү шунаад явах уу те. Би ямар шуналтай юм биш. Ч одоо тэг шунж kill рүү дайраагүй. Тэгээд нэг minion оо цэвэрлээд байжсэн чинь энэ Кусиан намайг ерөөсөө 50 болохгүйсэн. Тэгэхээр үнэхээр онохгүй байсан гэхгүй. Яг миний оноод хотлаа нэг гоё skin тэй, коф skin тэй намайг онохгүй л байсан л та. Яг онох хувьд онсон л та. Тэгээд нэгсэн тоглоогүй юм дэр. Манайх ч 9-1 алчлаасан л та альч. Альч гэдэг багаараач ширүүлжсэн. Манайхын ч бас тэг аятайхан хүмүүс таарсан. Энд ч уг CC эхэлсэн нэг нэг л ийм л ч амар хог юм байд штэ. Манад нэг баахан грантаас орж ирсэн epic үүд айл болохоор баахан нэг Mighty Glory амар хүмүүс epic руу онцсон гараад орж ирдэ. Энд дэр би яг нэг Анжелан дээр дахиж яад алчий гэсэн чинь яриа рэж ирээгүй. Тэгэхээр сүүл рүүгээ задаад алдсан. Энэ үйл бас хөгийн гар яг хөөхтэй навааг алах гэжсэн. Тэг зүгтаа явжсэн чинь алдаас дарсан амар зүг. Тэр triple рүүгээ дайрчих гэсэн чинь байхгүй kill авчдаг. Гэтэ яг гоо энэ дээр үхээгүй наад Мяа наваг stun дсан. Хэрвээ дахиад нэг зөгцөөс бол үхчих байсан юм лээ те. Мэдгүй. Би энэ дээр амар тэнэг байсан лээ. Зүгээр түүртэл удаад Half Class дэмж цаа нөхч штэ. Тэгэхгүй манай хүн бас түүртлээ алдсан. Тэгээ түүртлээ бас алдахгүй лсэн. Half Class дэмж зөхиодсон нөхөж болно доо. Тэгэхэд чин заавал те. Заавал ийм багцтай те. Яг jungle зөхиод ахгүй. Тэг юм шиг ингээд ганц одоо ингээ тийм ингээ өвсөрж явсаар гад цаа нөхгүй явсаар гад юу болохыг харж. Ингээ зөв өөрөө гүйжчихэд value filter орцсон. Зөвөр л гүйжчихэд value filter орцсон. Би өөрөө бүр гайхаад юу намайг алж өгсөн чи. Би зөвөр өсөрчөөд value filter орцсон бэлээ. Бай гэх нэг амиа орлоо. Яг зөвөр value filter орцсон лээ. Тэгээд энэ тэ энэ үгсэн хэсгийг кат сия төрлөө. Энэ төр гэж ямар ч энэ л сая өөрөөс болоод өгсөн. Амар онцгой. Таны дахиад багийнхандаа нэг тусалж таныг үхээд нэг айлыг хөгжүүлэхгүй шиг гэж бодсон. Ялангуяа алдаас тэр алдаас ч хөгжүүл эвгүй л тэгэж одоо нэг үхчихгүй хэх шиг нэг тэг бас нэг килэхгүй явах ч цаашаа ингэж килэх гэж үг нь үдсэн энэ дээр. Тэг анжлаар цаашаа давж явах гэсэн чинь рэнж өрөхгүй би рэнж өрөхгүй мэдээ нөгөө цаашлцсан. Тэгч дахиад нөгөө үйл алдсан. Ултаараа мян станж жагаад амар үг би хоёр. Тэгэд ингээ өгцсөн. За тэгээд хүч дуусах хүртэл. За ингээ төрлөө. Тэгээд ийм юу н лорд нь ийм амар нисдэг юу ч үлэг гөрөлч юм уу юу ч хийнэж динозавр юу гэдэг вүлээ мэдгүй. Би чи нэг лордо тэгээ дахиад нэг түүртэл шиг алдчихгүй юмсан. Тэгээ күсээ намайг онсон. Гэхдээ тэ эвэлдүү нэг арай алахгүй баг. Үзэр байгаад манай нэг кили нусцсан би алкартынхаа. Тэгээ 6 килтэй 2 өгсөн 3-аас за яг нормал гэж тэр мя дагуур хүчлээд харин доошо яг нэг амар яваалцсан чинь мя байхгүй болцсон. Надад яг зөрөөг гүц юм шиг үлээ мэдээгүй. Алгалцсан. Айдсан бүүмэд. Манайх тэгээд лорд авцсан. Энийг алдаас над руу ягаад чи тариа түрээд ирэх гэсэн гинт болцсон. Ягаад ч мэдээгүй. Боддоо энэ зүгээр сул ваваа гүйж яхад завилтнаас найгаалаа гэж зогцоох те. Энэ яг үлтаад арчил барахгүй энэ левелийн зураг байна гэх. А би ч тэгээд лордоо хүлээж аваад гал бүшилчээ гэж утсан. Тэгэхгүй бол бас те лорд гол хэцүү гэсэн чинь мэд дээр дайн болоод ах шиг. Би бол юу ч тоохгүй энэ сайхан. Голын нэр те. Лорд өглөөгээл зүгээр манайхан дайн дээр юу оролцоолох шиг гэсэн. Би ч зүгээр хаж. Энэ тэгээд лорд нэг юм ивент гарсан энэ зүгээр лорд нь л нэг ингэж өргөө авч иддэг болсон юм шиг байлаа. Мэдгүй. Би нэг гялс хүчлээд таврын дуусгах гэсэн ч байхгүй. Яг өгөх гэжсэн. Амар багант болсон. Яа навыг стандарт. Тэгэхээр цаанд өгөх гэсэн чинь jungle байдгүй. Тэгээ режин дээр цаанд өгсөн. Ер нь манайх ил давуу те comeback л болчихвол ер нь айгүй гайгүй нөхцөлөд л цаан. За би чи энэ ярыг хожчих юм байна гэсэн. Тэг угаасаа хожил та. Нүгээс хожил угаасаа юу болно гэж болохоор. Хожил угаасаа бичлэг болгоно. Хожигдол тэгээд хаяа гэж. Манайх газ таврыг бичлээд орцсон. Тэгээд энэ дээр бас л нэг хайнга явж байна. Хүмүүнийг тэ jungle соногч болох байх чинь заавал тэ тэнэ явж. Манай юу өгцөн? Бакуто. Бакуто гэж. Би бүр нэрийг мартсан байдаг юм ийм л удаан өглөөгүй. Би баатруудын нэрийг мартчихээ. Айгуу удаан өглөөг болохоор. Нэрүүдийг мартчих ерөөс. Бакуто гэдэг шин нэр ихгүй. Тэр тоглож гэсэн нэрийг мартсан байдаг ш. Эдгээр ерөөс тавраас ерөөсөө гарч ирэхгүйсэн. Тэгэхээр манайх үн лордор нэг тавар авсан. Тэгээд бейс руу норж чадахгүйсэн. Дараагийн лорд хүртэл бараг би бол хүлээж ил гэж бодсон. Дараагийн лорд төрхөөр л орно гэж бодсон. Гэтэ манайхан төрүүлээ орцсон л. Гэтэ бас би арайч энэс comeback болчихгүй байх гэж бодсон. 20-95-аас comeback бололт би тэгээ шууд уйл гэсэн яг энд бичлэг дээр бол яг л тэгж хэлсэн. Тэгэл 22 5-аас эргэж тэглээ бас эргэж ирлээ. Би азаг болчоог л яг түкээ дээр бол үнэхээр азаг хүн л дээ би чи. Эргэж ирдэг. Энэ дэр алдаас төр үлд гараад яг алчих гэсэн чинь. Тэгээ арай хөхгүй юм шиг харагдаад ахарна гэдэг хэрэгцсэн. Свэлийн үлт нь хэрэггүй дараалтсан. Энэ алдаас тэр ерөөс ирэхгүйсэн надад. Битггүй яагаад ч ирэхгүйсэн. Яг нэг левелийн зөрүү байгаа тэгээд яг үлтнээс найгаал ирэхгүй. Манайх шууд тэгээд лорд төрж явах чинь тэгээд тоохгүй л арсан. Лорд өлөж болох хахад. Би чинь тэр пиар нь бүр ширлээ дээрсэн л та. Ялч тэгээд ултаа дараа зүгтсэн. Тэг бол би ч алж исэн аавар гэсэн. Манайх хашин үнийг ангиутэй хоёрыг нь алдсан болохоор за одоос 3 тэ бейсийн ам 4 эсрэг 3 бас арай нэг хүчтэй гэж бодсон. Би энэ дээр айгүй азтай амьд үлдээд юуг нь алчаад күсэнд нь алчаад за за энэ хүчлээд гэсэн чи амар азтай амьд үлдсэн. Эсэрнээс тэ ийм байх нь цаа нөхгүй төрүүлж тааврын зодод байгаа шин. Тааврын зодож унаагаад. Сая бол тэ ивэл байгааг бол яг өгчсэн тэр юм яад анжил орцсон. Миний үлт би бас удаан вовонаар тоглоог болохоор үлтнийх нь яг юу мэдэх тааруулах үлцээ. Би энэ дээр тэ үлтгөө 3 эсрэг нэг бас ганцаараа орсон. Ямар ч нэг юм хийгээд бодох. Тэгээ нэг лорд лорд гэх нисээд ингээ хоёр талдаа ингээ гардаг болцсон байлээ. Бас нэг л сүртэй л юм байлээ. Гэтэ энэ яг тэ бүр ингээ зөвхөн энэ динозавр дээр ингээд бүр юун дээр айгуу гоё тоглоомын лорд дээр бүр гоё л бах тий. Лорд ингээ алхаа яваад гэх. Хин гүсээ өөрийгөө зөгчдөг л гэж бодсон юм тий. Металликаар угсарч гарч тэгээд ваваныг одоо яаж гүцэх вэ? Амар урд болчих шүү дээ. Атакс Авантай угаасаа гутал хэрэггүй угаасаа атакс биттэй бадарлах шин. Энэ дээр зүгээр ширлээ айгуу гоё дайрцсан. Уг нь мияг нь алчих хэвээр алж таагүй. Тэгээ бейснээ тусгал хожсон доо. Энэ дээр ер нь би нэг сайн тоглоагүй. Гэхдээ зүгээр геймплей болох чи гэж бодоод видео хийсэн. Тэгээд өнөөдрийн бичлэг энэ үрээ дуусч байна. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.